Сэтгэлийн хямрал өсөх зовлонгүйгээр үрд гойлог ба гарыг хайж байна номын төвчлийг орчуулан хүрглээ. Сайн байна уу? Эцэг суугаас мэдчилж байна. Орчуулан хүргэж байна. Авахгүйхэн ухаанаар хандна уу? Туяа хэд баг ичлэгтэй хоолны дэглэмийн сорилтыг амжилттай даван туулж, 3 сарын дараа алсын жингээ барьж чадлгүй өмнөхөөсөө илүү жин нэмжээ. Мөнхөө хилцэн солигдсны дараа маш их стресст орж, ажлаасаа харж ирээд ухаан жолоогүй хидэж байгаа мэдэрдэг. Эрдэмтэн сэтгэл судлалын доктор Пол Маккена 20 жилийн турш турх үрдэнтэй системийг судалжээ. Уг аргыг агуулсан ном Их Британь шуугиан тарьсан. Их Британьс гадна 35 орнд 5 сая гаруй хувь борлогдож, би чамайг туранхай болгож чадна реалити нэвтрүүлэг нь дэлхийн 42 орнд хүртэл цацагдсан байна. Тэрэр жингээ хасахын тулд яг 4 алтан дүрмийг л сахид болно гэж тэр хэлж байна. Дэлхийд даяар тархсан хэдэн зуун сая хүмүүсийн хамгийн дуртай турх арга юу юм болоо? Жингээ хасах алтан дүрм 1. Өлсөн үедээ идэх. Дэлхийн 2-р дайны үед хүн төрөлхтний өсөглөн судалж байсан биологч Ансел Кейс өөрийн хариуд хүмүүсийн хоол хүснээ хэрэглээг багсгаж өсгөж үзжээ. Дараа нь чочромтгой байдал төвчээр алдагдах, хоолын эргэн тойронд хит тавцсан зам байдал зэрэг хэвэн бус шин тэмдгүүд илэрч байв. Туршилт дууссаны дараач тэдний хоолны дурлах нь 3 сарын турш өрлөсөн бөгөөд туршилт дэлхийн өмнөхөөсөө 8 дахин их хоол идсэн байна. Хамгийн гайхалтай нь энэ туршилтын хоолын дэглэм нь өдөрт 1500 калори илчлэг байсан явдал юм аа. Энэ өнөө үед мод болж буй хоолын дэглэмд зөвшөөрөгдсөн калорийн хэмжээнээс хамаагүй ихээ. Энэхүү туршилт нь жингээ хасах хамгийн муу арга бол хоол хүнсээ хязгаарлах явдал гэдгийг харуулж байна. Хэрв та калорийн хэмжээг хязгаарлавал таны бие амьд үлдэх горим шилжиж, өвх тосыг эдэстэй хадгалдаг. Мөн эцэн хоол болгоноосоо илүү их өвх тосыг гаргаж авдаг. Жингээ хасахын тулд хийх ёстой ганц зүйл л бий. Энэ бол үнэхээр өлсөн үедээ хоол идэх явдал. Жин хасах алтан дүрэм 2. Хүссэн хоолоо идэнэ. Алив хоолыг идэж болохгүй гэж хэлэх тэр мөчд тухайн хоолтой харьцах байгалийн тэнцвэрт байдал алдагддаг. Хориотой хоол хүнс илүү сэтгэл татам санагддаг. Тийм ч учраас энэхүү жин хасах аргад хориотой хоол хүнс гэж байдаггүй. Хэрв та шпагетти зайрмаг торт өтгөх эсвэл амтрахын дээрээ хизээч идэж болохгүй хоол гэж одоо байхгүй. Жин хасах алтан дүрэм 3. Цаг гаргаад амталж идэнэ. Илүү дэлжинтэй хүмүүс нийтлэг зүйл байдаг. Энэ нь хоолоо зажилж амталж амжаагүй байж амдаа чихэж залгиж орхидог явдал. Шивцээ сайхан хэн судалгаар хүмүүс нүдийг нь таглаж идэх үед ердийнхөөсөө 25% бага иддэг болохыг тогтоожээ. Хоолныхоо амт бүтцэд бүрэн анхаарлаа хандуулбал үнэндээ бага иддэг. Амруугаа хоолоо хүнгүй хийх, утсаар ярих, ном унших, зурхт үзэнгээ идэхэд болох нь зүйтэй. Хоол идэх хурдаа хэвийнхээсээ 4:1 хүртэл удаашруулж, хазалт бүрийн дараа халбаагаа тавьж, сайтар зажлаарай. Амд нь хоол байхгүй болсны дараа дахин амдаа хоолоо хийж идвэл сайн. Жин хасах алтан дүрэм 4. Цацсан үедээ зогс. Бидний биеийн байгалийн өвдөл нь өсөх үедээ идэж, цацсан үедээ зогсох. Гэвч олон хүн тавхан дээрх бүх хоолоо дуустал нь иддэг. Хэрэг тань цаталлан мэдрэл төрүүл итгэ шууд болох хэрэгтэй. Дахин өсөж эхэлбэл тэр үед нь дахиад итгэд болно. Эдгээр алтан дүрмийг дагаж мөрдвөл өсөхгүйгээр жингээ хасах боломжтой. Энэ дүрм нь энгийн мэд санагдавч бодит байдлаар дагаж мөрдөхөд их хэцүү байдаг. Тэгвэл алтан дүрмийг хэрхэн дагаж мөрдөхийг хэлж өгье. Ирцээ сууг хамтдаа суралцъя. 1. Өсгөлн ба цатгалан байгаа таньж мэдэх. Хизээ идэж эхлэх, хизээ болохоо мэдэхгүй байгаа бол мэд харгаг эндээс амнаа. Үүнийг өсгөлн мэдрэмжийн хэмжүүр гэж нэрлэдэг. Ерөнхийдөө та энэ хэмжүүрээр 3-4 хооронд их эсвэл бага зэрэг өссөн үедээ идэхэд болно. Хэрвээ та 1 юм уу 2 хүртэл буурвал таны бие өсгөлнгийн горим шилжиж, биеийнхээ хэрэгцээнээс илүү их идэх болно. Ойролцоогоор 6 юм уу 7-д хоол итгэхэд болох хэрэгтэй. Үүнээс цааш итгэ зосгод болно. Хавирны доор ходоодны дээд талд байрлах нарны зангилаа хэсэгт гиз дүрэн байгын тодорхой шинж тэмдгүүд мэдрэгдэж болно.
Хангалттай хоол идсээр та өөрийн нарны сүлжээ дэх визэг хаагдхыг мэдрэх болно. Хангалттай хоол идсний дараа амт нь өмнөхөөсөө буурч байгааг мэдрэх боломжтой бөгөөд энэ мэдрэмжийг анхаарч үзвэл дүүрэн байдлыг илүү тод мэдэрнэ. 2. Сэтгэлийн өлсгөлөнг дүүргэх. Жингэ асхуйд гардаг хамгийн түгээмэл алдаа бол сэтгэлийн өлсгөлөнг биеийн өлсгөлөнтэй амдуурах явдал юм аа. Энэ хоёр үнэхээр төстэй тул тэдгээрийг ялахад хэцүү байдаг. Бид өлсөөгөө байсан сөрөг сэтгэл хөдлөлөө даллах юм уу? Эсвэл зүрхсэтгэлийнхээ хоосон орон зайг дүүрэхийн тулд хоол иддэг. Хүн хэцүү үеийг давн туулж тайвшрахын тулд хоолнд уларахч тохиолдол байна. Асуудал нь тэр хэцүү хугацаа өнгөрсөн дараач ууртай ганцаардаж уйдсан үедээ идэх зуршил хэвээрээ үлддэг. Хэрэв та самсргуугаар зууш гаргаж ирвэл өөрөөсөө дараах асуултыг асуугаарай. Үнэхээр өсөж байна уу? Эсвэл зүгээр сэтгэл санаагаа өөрчлөхийн тулд идмээр байна уу? Сэтгэлийн өсвөлөнгийн өөр нэг шалтгаан нь өөрийгөө үнэн ядах явдал. Өглөө өөрийгөө талин тараад хэд тарган байна гэж бодон өдрийн ажлаа эхлүүлээгүү гэж юу? Өөрийгөө зөвхөн чадварлаг хайраар дүүрэн элдэх хүн гэж хархан сэтгэлийн өсвөлөнгөөс ангижрахад тусална. Энэ үед та эргэн тойрныхоо хүмүүсээс сонссон магтаалыг ашиглан өөрийгөө үнэлэх үнлэмжийг нэмэгдүүлэх боломжтой. 1. Толны өмнө зогсож нүдэн айнаад итгэхүй цүнээс магтаал хүлээж авсан үеэ бод. Энэ үеийг хэлсэн хүний чин сэтгэлд итгэх нь зүйтэй. 2. Магтаалын талаар бодож тэр хүнд итгэх итгэл, хүндэтгэлийн мэдрэмжтэй анхаарлаа төвлөрүүл. 3. Хэрэг төр сэтгэл хөдлөлийг хүчтэй мэдрээд нүдэн нэгэд эргэн тойрноо харуул тэр хүн таныг харж байгаа юм шиг өөрийгөө харах болно. Энэ ямар санагдаж байгааг мэдрээд үзээрэй. 4. Ийм байдал байхдаа өөрийнхөө зургийг дарна гэж төсөөлөөд үзтээ. Өөртөө итгэлгүй болсон үедээ тэр зургийг байн харахуцаар сэтгэлдээ тогтоогоорой. Ингэж сэтгэл санааны хэрэгцээгээ хангахнаар сэтгэлийн өсвөлөн багасч, бие махбод жинхэнэ өлсөн үедээ л идэх болно. 3. Өдөрт яг 2000 алхмал илүү алхах. Ихэнх хүмүүс жингээ хасгаар шийдсэн бол хоолоо сойх, алхах дасгал, фитнест явах гэд бүгдийг нэг дор хийхийг хичээдэг. Дараа нь ядарч цуцаад бүх төлөвлөгөөнөөсөө нэг дор бууж өгдөг. Эхэндээ амархан хүртээмжтэй дасгалыг сонгоод, дараа нь хийх дасгалынхаа хэмжээг аль бар нэмэгдүүлэх нь зүйтэй. Өдөрт ердөө 2000 илүү алхахыг санал болгож байна. 18-50 насны эмэгтэйчүүд өдөрт дунджаар 5000 алхам, эрэгтэйчүүдийнх 6000 гаруй алхам хийдэг гэдэг. Сонирхолтой баримт бол идэвхтэй жинтэй хүмүүс дундаж жинтэй хүмүүсээс 2000 орчим баг алхдаг. Өдөрт 2000 алхам илүү алхах нь илүүдэлчин туранхай хоёрын ялгааг бий болгодог. Алхмын тоогоо нэмэгдүүлснээр илүү их калорийг шатаж, бодисын солилцоо хурдасч, унтаж байхдаа ч өөхөө шатадаг бий болж хувирдаг. Лифтний орон шатаар алхахыг сонгоорой. Өдөрт 2000 илүү алхахад л таны бие илүү хөнгөн болно. Дөрвөн алтан дөрмийг 2-7 хоногийн турш дагаж мөрдөөд үзээрэй. Хоол хүнсээ хязгаарлахгүй, өөрийгөө үнэн ядахгүйгээр үрд гойлог байж чадна. Сэтгэлийн хямрал, өсөх зовлонгүйгээр үрд гойлог ба гаргыг хайж байна номын товчлыг орчуулан хүрглээ. Хэрв танд энэ бичлэг таалагдсан бол хайртай дотны гэр бүл, найз нөхөд, сонсоосоо гэж хүссэн бүхэл хүмүүстээ түгээгээрэй. Баярлалаа. Та цаг хугацаанд нь амьдралдаа хэрэгтэй бас сонирхолтой мэдээлэл хүлээн авъя гэвэл subscribe дарж минь YouTube сувд бүртгүүлнө. Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь share хийж цааш түгээнө. Баярлалаа.